Эндээс та хүссэнийг авч болно өөрөө. Тэг. Жинхэнэ мөнгө юм уу? Жинхэнэ штэ. Ямар гоё. Баяртай цай хийж идэнэ. Өшөө яа. Бууз хийж идэнэ. Чи хийгээ сансрын гүрэг чи сансар ниссэн биз дээ. За. Тэрний чинь Долгор гэдэг багш надад зааж өгөөд миний хийсэн хөдөлмөр сансарт ниссэн шүү. Гүрээ чи аягүй гоё вогоо могоо малгай залгаа. Би зүгээр нүдэ аниад юм оёндоо. Сайн байна уу та? За. Би танаас нэг сонголт асуух гэсэн. Байхгүй юу? За. iCodex гэдэг энэ шоколад явж байгаа. За, энэхүү шоколад маань ямар онцлогтой вэ гэхээр манай энэ удаагийн дугаарт хамтран ажиллагчаар оролцож байгаа. За, энэ шоколадыг ингээд татах юм бол доороос нь ингээд цуварсан 100 мянган төгрөг гарах байгаа. За, архи одоо алкогол төрлийн зүйлс сонгох юм бол ямар нэгэн мөнгө байхгүй. Одоо шоколад сонгоод манай хамтран ажиллагчийн энэхүү бүтээгдэхүүнийг сонгох юм бол 100 мянган төгрөгтэй болно. Тэгээ архинаас татгалзаж чадж байгаа хүнд бол маш зүгээр зүйл байгаа юм болно. Тэгээ би бас нөө хүүхдүүд хүүхдүүд явж байгаа болохоор бас яг сонгуулахдаа ийм жижиг юм алчуур скотчтой тавьчлаа. Гарт ойрхон байсан энэ байлаа. Сая тэгээд нэг хүнтэй таарлаа. Нөгөө хүн маань за алийг ч сонгохгүй гэж нөө камер байгаа болохоор хоёр дахь өдрийн өглөө нь явж. байна. За бас эхний өдөр бас нэлээд алхсан, нэг ямар ч лээс нэг 2 3 цаг алхсан. Тэгээд сүүл рүүгээ харанхуй болоод больсон байгаа. Би 2 жилийн өмнө энэ контентыг хийж байхад сүүл рүүгээ хөл цэврүүтэд бүр алхаж болохгүй болсон. Тэгээ энэ удаад нэг жоохон хашир үзэж байгаа. Бүр нэлээд зузаан халуун зунаар хоёр давхар оймс момс өмсөөд жоохон зөөллөөд суллавтар гутал өмсөөд тэрэн дотор ингээд зөөлөн улмал та улавч тавьж тэгж алхаж байгаа. Тэрээс ингээд тасралтгүй алхаад байхаар ялтчгүй тэгэл хөл бол асуудалтай болдог юм лээ. Өчигдөр жоохон пүрхэг байсан бол өнөөдөр нартай халуун байна. Тэгээ яг эд наранд бол одоо бас алхмааргүй л шүү. За болохоор тэг явж лээ. Бас л овоо алхуулж шүү тэгтээ. За уг нь энэ цэцэрлэгт хүрээлэн чи одоо янзын сайхан байлаа. Хуучаа. Одоо тэгээд иймэрхүү л хүн бараг явдгүү. Тэгээд талыг аваачаад хашаад хагаа ицсэн ийм л болчих тээ. Сайн байна уу та? Аа, дүү нэг контент хийж байгаа юм. Би танаас юм сонгуул та сонгох уу энэ чинээс? За тэг хүрээд. Би нөгөө энэ бас нөгөө хүүхдүүд нөгөө нэг ингээ харж болохгүй болохоор ингээ бүтээц яваа байхгүй. Надад одоо ийм гурван сонголт байгаа. За энэ бол шоколад тийм үү? Энэ бол пиво. Энэ бол одоо архи. Тэгэхээр чинь нөгөө жижиг нь байхгүй болсон юм байна шүү дээ. 300 грамтай болчихсон юм байна. За тийм байна. Та эндээс ингээ хүссэнээ авч болно. Зүгээр л сонгоч. За. Та юм уу? Аа. Яг энийг ууд. Уг нь та шоколад сонгосон бол ингээд 100 мянган төгрөг байлаа. Тэгээ одоо шоколадыг нь зааж сонгосонгүй. Яг вэ. За тэр нь яг энэ хамгийн гол нөгөө нэг зөв сонголт хийгээрэй л гэдэг тийм уриатай одоо дүү нь контент хийж байгаа байхгүй. Тийм ээ. За. За баярлалаа. За баяртай. Сайн байна уу та? Дүү нэг контент хийж байгаа. Та надад ороод энэс сонголт хийх боломжтой. За байна уу? Сонгох уу? За, надад ийм архи байна, пиво байна. За, нэг ийм шоколад байна. Эндээс та хүссэнийг авч болно өөрөө. Тэг. За, уг нь та сая би энэ гурвыг гурвууланг нь сонгож болно гэсэн шүү дээ. Тий. Хэрв та шоколадыг нь сонгосон бол энэ ингээд доороо 100 мянган төгрөгтэй байгаа байхгүй юу? Одоо яг нь хамгийн гол нөгөө сонголтоо зөв хийгээрэй гэдэг тийм контент хийж байгаа даа. За, амжилт хүсье. Хөөе, сайн уу агаанд. Сайн байна уу? За. Би дүү нэг ийм сонголт сонгуулж байгаа. За. Надад энд пиво байна, архи байна, энд шоколад байна. Өөрийнхөө хүссэнийг сонгож болно. Пиво байж болно, архи байж болно, шоколад байж болно. Үгүй дээ. Шууд архийг авч. За. Уг нь яг хав та шоколадыг нь сонгосон бол ингээд 100 мянган төгрөг байсан байхгүй юу? За, энэ дүү авч. Би Үгүй одоо энэ чинь харчихаж байгаа юм чи сонгуулах боломж. За, энийг л авч. Яг нөгөө сонголтоо зөв хийгээрэй л гэж уриалсан контент байхгүй юу? ёстой гоё. За. Баярлалаа. Зүгээр. Тэгээд ерөөсөө алкоголын сонгоод болохгүй байна. Тэгээд яах вэ? За, одоогийн байдлаар тэгээ iCodex шоколадыг маань сонгох хүн гарч ирээгүй л яваад байна. Би чинь 3 хоног ялч явж байсан. Нөгөө өвсөн дотроос зүү олно гэдэг шиг юм болж ирсэн юм л даа. Яг хоо би нөө тухайн энэ контентоороо юу харуулах гээд байна вэ гэхээр, за ямар ч байсан нэгдүгээр сонголтоо зөв сонгоорой. За, хоёрдугаар гэх юм бол архи уудаг гэж бидний хардаг өнцөг дотор тэ хэсэг бүлэг хүмүүс байна шүү дээ. Тэн дотор бас уудаггүй хүмүүс байна уу? Тухайн уудаггүй хүмүүс нь байвал бас олъё гэж л харах гээд яваад байгаа юм л даа. Сайн байна уу та? Ярьж чаддаггүй. Аа, сайн байна уу гэсэн дуугарахгүй ингээд байхаар ярьж болдго юм уу гэсэн. Дүү нэг ийм контент хийж байгаа. За, дүүд нь энд нэг ийм шоколад байна. За, би таны сонголт хийе. Байж байгаарай. Тэгээ энд нэг ийм алкогол байна. Та энэ алкоголыг ч авч болно, шоколадыг ч авч болно. Эндээс сонгож авах юм. За, за. Аль нэгийг авах юм? Сонсож байна уу? Аа. Энийг авнаа. За, ав. Ав ав. Татаад ав. Сая алкоголыг сонгочлоо шүү дээ. Хэрвээ шоколад сонгосон бол энд ийм мөнгө байсан байхгүй юу? Тэгээ одоо та буруу юмаа сонгочлоо л гэсэн үг. <laughs> За яах вэ? Буруугаа сонгочлоо. Уучлаа. Зүгээр. За. Одоо яах? Одоо яах? Сайн байна уу та? Оо, сайн байна. За, дүү нэг ийм контент хийж байгаа. Бичлэг хийж байгаа. Тэгээд дүүд нэг ийм сонголт байгаа байхгүй юу? За. Энэ хүүхдүүд байгаа болохоор бас ингээд хаачихсан яваа. За, надад нэг ийм шоколад байна за юу. За, нэг ийм архи байна, нэг пиво байна. За, би эндээс та сонгож авна гэсэн үг байхгүй юу? Нэг Өөрөө сонгож уу? Тий. Одоо таны л сонголт гэсэн үг. За, энийг л авъя. За, ц. Уг нь энийг авсан бол ингээд дотроо мөнгөтэй байсан байхгүй юу? Оо, ямар гоё юм бэ. <laughs> Одоо тэгээд та бурууг нь авчлаа даа. Тэгээд одоо яах вэ? За, уучлаарай тэр яах. Зүгээр. За. Окей. Дүү нэг бичлэг хийж хийдэг юм. Тэгээд би нэг танаас нэг юм сонголт сонгуулах гэж байгаа байхгүй юу? За. Энийг сонгоно шүү дээ. Тийм үү? юм уу? Тий. Аа, тэрэгцэр төрсөн явж байгаа юм шиг. Сайн байна уу та? Аа. Аа. Дүү нь харин энэ хавиар яваал нэг юм юу явж байгаа юм. Дүү нэг бичлэг хийдэг хүн юм. Тэгээд миний гарт одоо ийм кодекс гэх шоколад байна. За, би энэ талд нь хүүхдүүд хараад ирсэн болохоор архи пиво явж байгаа байхгүй юу. Тэгээ ингээ нууцсан. Тэгээ одоо яг надад бол одоо ийм Кодекс шоколад байна. Ийм архи болон пиво байна. Та эндээс хүссэнийгээ сонгож болно. Ха? Шударга уу? Шударга. Гэхдээ дүү нь хэлсэн шүү дээ, бичлэг хийж яваа тий. Тэ. Шууд энийгээ өөр юм байхгүй. За даа да. Аха нараа. Аа. Ясандаа яадаг байхгүй. Хэрэгэлдэг Хэрэгэлдэг. ээ. Тий. Уудаггүй юм уу? Өвдгөөр нь уудаг. Аа, за. Өөр юм байхгүй. Өөрөө эмнэлэг юм болохоор. За. Окей. Ажил амжих. За. Уг нь би таныг нөгөө хэрвээ шоколад сонгосон бол одоо энэ чинь нөгөө архи пиво гэдэг шүү дээ. Шоколад сонгосон бол шоколадын доороо юм мөнгөтэй байхгүй юу? Тэгээ одоо таны сонголт энэ байлаа. Та бол шууд. Тэгээд л ахаа надад олно шүү дээ. Аа. Өөрөө олно шүү дээ. Өөрөө олно. За. Та нэг жижиг Хатанбаатар шүү дээ. А? Жижиг Хатанбаатар шүү дээ. Би Таныг Хатанбаатар гэдэг юм уу? Тий. Аа. За, манай контентэнд оролцсонд баярлалаа. За. За, тэгээ энэ ах маань хөл нь өвддөг. Тэгээ хөлнийхөө өвчнг намдаах гэж уудаг юм гэнэ. Тэгээ одоо. За, тэгээ сонголт л сонголт. Уг нь шоколад сонгосон бол тэрнээс илүү одоо зүйл байлаа. Тэгэхэд. Алхаж л байна даа. Алхалт одоогоор жоохон амжилтгүй явж байна. Ер нь ингээд бодохоор ерөөсөө өвсөн дотроос зүү хайж байгаа юм шиг айгу хэцүү. Архи уудаггүй хүмүүс нь тэгээд цоо хоёр байсан ч гэсэн архийг сонгочдог, пивийг сонгочдог. Жоохон тиймэрхүү тэгтээ байх тэ. Сайн байна уу та? Сайн. Дүү нэг бичлэг хийдэг хүн байгаа. Тэгээ би танаас нэг сонголт сонгуулах гэдэг. Та сонгох уу? Юу юм? За, би харуулъя танд. Хариулж чадах юм болов? Үгүй ийм л юм аа. За, нэг ийм архи байна. За. За, нэг пиво байна. За. Тэгээ хажуу талд нь энэ iCodex гэдэг манайтай хамтарч ажиллаж байгаа юм шоколад байна. За, тэгээ та одоо аль нэгийг нь сонгож болно. Үгүй, шоколад нь гоё үстэй. А? Энэ нь гоё үстэй. Тийм үү. За, тэгвэл аваа. За. За. Эй! Оо, юу юм бэ? Татаа татаа. Жинхэнэ мөнгө юм уу? Жинхэнэ штэ. Ямар гоё. Мөнгөтэй штэ. Яа. За, ингээд мөнгөтэй болчихлоо штэ гэж. Наа чи 100 мянган төгрөг байгаа заа гэж. Тийм үү? Тий. Оо, мурцаасан. Их ч өстой ёндоотой. Би уус ёндоотой штэ. Энэ би өчигдрөөс хойш сонгуулад хүмүүс дандаа архийг пивоны аваад байсан байхгүй. Архи пивын шоколад нь гоё үстэй. Баярлалаа. Та энэ сав суулга яадгийн цуглуулдаг хүн юм. Энэ даралтны мөнгөний юм болдог шин. Даралтны мөнгөний юм болдог оо. Тийм штэ. Тийм үү. Та дүүдээ ганц нэг яриа өгчөөш. Одоо ийм гоё азтан болсон чи болно өстэй. Ийм гоё баяжсан мөнгөөр ороочж байгаа юм биш үү? Аа. Өстө хур бараа өстө гоё мөнгө барьж. Яасан гоё юм те. Та мөнгө гараад ирнэ гэж бодоогүй юу гэж. Бодоогүй шүү дээ, зүгээр л гоё шоколадыг идчихье гэж бодсон байхгүй юу? За, энэ ингээд үзүүр дээр нь жижигхэн жижигхэн скотчоор наасан байгаа зүгээр. Скотчийг нь хуулаад аваад зүгээр шүү заа. Наа чи нөгөө өчигдөр наасан болохоор скотч нь бол амархан хуурчин заа. За, нэр алдар хэн бэ? Арднаа алдар овтой Цэрэн чимгээ. Оо, за, Цэрэн чимгээгч маань одоо энэ юунууд гинэ? Энэ эдгээр чинь ингээд энэ чинь төмөрийн хог байхгүй юу? Аа, за. Ингээ ялгана. За. Энэ чинь ингээ төмөрийн Аа, тушаах гэж байгаа юм уу та? Тушаах гэж. За. Эднэр чинь дандаа төмөр. За. Төмөрийн энэ чинь ингээд хөөрхөн өдөр даралтын мөнгө. Даралтны мөнгө. Даралтын мөнгө, сүүний мөнгө болчихдог юм аа. За. Эд нар чинь ингээ боо мөнгө. За. Энэ чинь хог дээрээс түүдэг байхгүй юу? Аль хог дээрээс түүдэг юм? Энэ тэнүүгээр яваад уу? Гэрийнхээ гэ, гэрийнхээ энэ ойролцоо. За. Энэ улсуудын хаясан. Тэгээ та өдөрт хэдэн төгрөг олдгийг? Оо, 20 мянга ямар бүр. Хүний хаяглах шалтгаан биш. Зарим наачтай, зарим ч хөөрхөн ихч та сүү аваад очих гэдэг 5 мянган төгрөг өгдөг юм. За, тэр өгдөг нь ч ховорхон. Оо. Ямар ажил хийдэг байсан та гэж? Цэргийн оюутны ажилчин байсан. За. Тэгээ одоо тэтгэвэр нэг яах вэ те? Хүрэн баас шиг нэг юу болчих юм да. 680. Шоколадаа хайш нь хийчихв та? Энэ чинь мөнгө. Аймар азтай байна нэр. Та ерөөсөө архи дарсан уудаггүй юм уу те? Уухгүй та хааяа төрсөн өдөр хамт олонтойгоо юу хар ус уучих юм. Цэрэн чимэд гэсэн үү таны? Цэрэн чимгээ. Аа, цэрэн чимгээ юм уу? Энэ шилбэ. Цэрэн чимгээ. Аа, тэрс бурцаас сайхан баястай цээж. Чи гайхсан шүү дээ. Буцаа авцоо. Оо, за. Хар хор автобус энэ хулгайчууд чинь гоё гоё хувцас өмсөж хулгай хийждэг шүү дээ, аймар муухай. Аа. Муухай сэтгэлтэй байдаг шүү. Ингээд даасан тусдаа. Шилэн тусдаа, барины шилэн тусдаа. За. Ингээд суул уншаа. 10 20 мянганы ганц татах даралт юмны мөнгөтэйгээ сүү болоо шүү дээ. 10 20 За. 30 40 50 60 70 80 100 мянган хожлоо шүү дээ. За. За гоё 100 мянган төгрөг хожлоо. За, энэ ийм iContext гэдэг энэ одоо пробиотик агуулсан. За, одоо элдэв янзын хүүхдэд өгөхөд нөгөө нэг диетистэй хүүхдэд идэхэд бол ямар нэгэн харшил маршлын сэдрээд Нэгдүгээр ангийн хүүхэд өгч болно шүү дээ. Болно шүү дээ. 8 дугаар анги. Та өөрөө ч идсэн болно за. Их энэ хамгийн гол нөгөө нэг юм сахарын нэмэлт нөгөө нэг сахарын орцгүй 100% шоколад байхгүй юу? Тэ одоо нөгөө өглөөд ашигтай бактери гээд уудаг шүү дээ. Тэгвэл одоо тэрний оронд бас энэнээсээ идчихэд бас болохоор байна шүү. Баярлалаа. Тэгээд энэ та нөгөө нэг одоо жишээ нь энэ шоколад хэрв танд таалагдвал те одоо энэ iCodex гэж хүүхдүүдээрээ бичүүлж ороод тэгээд дотор талд нь оронгуут чинь бүр зөндөө олон нэр төрлийн байгаа. Эдгээр чинь бүр багц магц гаргачихсан байдаг юм байлээ. Ер нь баяр ёслолоор бас те гоё чанартай юм өгчвөл бас нэг талаараа эмчилгээний зориулттай явчих байхгүй наад чинь. За баярлалаа. Энийг авч хэрэглэнэ. За 100 мянган төгрөг хожсон сэтгэл ямар аа? Өө баярлалаа. За дүүн энийг барьж Аа тэр чи барих юм. Аа санаанд байж байгаа юм гоё юм хожлоо. Баярлалаа. Цэрэн чимгээ гэдэг чинь маань одоо энэ удаагийн дугаарын одоо миний хоёр дахь өдрийн явуултыг ийнхүү зогсоож тэгээд 100 мянган төгрөгийн одоо тий ялагч болж чадлаа. Тэгээд хамгийн гол нь эгч маань нөгөө даралтны юм өшөө юу авдаг гэлээ? Сүү авах шүү дээ. Тэгээд баястай зээж уун. Өдөрт ер нь та нэг тогтмол хэдэн төгрөг олоод идэв нэг 20 25-аас л яах вэ? Тэгээд хэдэн цаг ажиллаж ич тийм мөнгө олох вэ? Нэг өсвөр чинь өдөр өглөө гараад 10 цагаас авахвал орой нэг 3 4 гэл гэртээ орно шүү дээ. Тэгээд орой. Ямар ч нэг 6 7 цаг явдаг юм байна тий. Явна шүү дээ. Энэ чинь юм амархан олдохгүй шүү дээ. 20 мянган төгрөг олдог юм байна л да. Гэхдээ өнөөдөр манай хамтран ажиллагч одоо ивент 100 мянган төгрөг олсон. Уулзаалаа шүү дээ. За тэгээд санаандгүй байж байхад ийм гоё юм хожлоо гэсэн чинь ингээ баахан мөнгө цуваад ирдэг юм байна. Ёстой гоё юм байна. Баярлалаа. Архийг нь авсан бол тэгэл яах юм? Ийм гарч ирэхгүй шүү дээ. Та шоколадыг нь сонгосон болохоор доороос нь ийм мөнгө гараад ирж байгаа байхгүй юу? Гоё гоё юм байна. Гоё нэвтрүүлэг. Дахин дахин ийм гоё нэвтрүүлэг хиймээр юм байна тий. Аа. Тэгээ хамгийн гол нөгөө хүмүүст нөгөө нэг сонголтын зөвчлөл тий. Тэр талаас нь ингээ ярьж байгаа байхгүй юу? Аа, гоё. За даралтны эмээ бол авчихна байна тий. Одоо энэгээр авчихна. За өөр баястай цай хийж идэнэ гэсэн. Баястай цай хийж идэнэ. Өшөө яана. Бууз хийж идэнэ. За. Тэгээ болоо өшөө. Баястай цай бууз мууз гэдэг тий. Гоё гоё хоол ярьж шүү. Дүүр нөгөө хоол идэг явж өлсөөд одоо явлаа. Хоёул хоолнд орох уу? Би таныг хоолнд оруулж болж байна. Та надтай ярилцаад ингээд хамт хоол идвэл би зүгээр ойрхон нэг тий хоолны газар тэгж болж байна. Мэдэхгүй энд гуанзан байдаг юм. Олигтой гуанзан. Одоо ямар ч байсан. Тэгээ өвчин намдах юм авна автингаас. Өвчин намдах юмныхаа төлөө бол яваалаа. Тэгээ тэтгэвэр хийдэг явдаг юм. 680. Аа, ер нь хамгийн бага нь 680 чаа. Тийм хамгийн бага нь 680 шүү дээ. Тэгээд. Та чинь улсад ямар ажил хийж байсан вэ? Цэргийн оюутлын үйлдвэрт ажиллаж байсан байхгүй. үйлдвэр гэсэн. Тэгээд хэдэн жил ажилласан? Оо, одоо энэ 9 дугаар сургуулийн 8 ангийн галсан дээр төгсөөд. За. Тэгээд 2 жил сураад цэрэг бүрд байдаг шүү дээ. Энэ хотын төвд. За тий. Тэр нь чинь 9 жил үү тий? Бүртгээ цэргийн үйлдвэр. Тий, бүртэд ажиллаж хийгээд сансрын гүр их сансар ниссэн биз дээ. За. Тэрний чинь Долгор гэдэг багш надад зааж өгөөд миний хийсэн хөдөлмөр сансарт ниссэн шүү. Гүрээр их чинь айгуу гоё вогон могоо малгай залгаа. Би тэгвэл нүдэ аяад юм оюунда дараа нь тэгээ тээвэрчдийн толгойтой юм дэгс. Одоо тэгээд нэг газар уул нь оюутлаа хийчихвэл яадаг юм? Одоо яах ядраад юм шиг. Зураг дээр юм. Facebook-ээр гарна. Улсууд хараад хүүхдүүд хараад гайх юм байна да. Тэгээ та чи ийм зөв явахаар чи амьдрал ингэж шагнаж байгаа шүү дээ. За тийм юм. Гоё юм. Та архи пивийг авцсан байсан бол юу ингээ хоёулаа ингээд ингээл өнгөрөх юм шүү дээ. Одоо та мөнгийг ингээ сонгоо шоколадыг сонгоцсон болохоор чинь тий ийм гоё боллоо шүү дээ. Авч идчихмээр юм байна тий. Гэхдээ анх удаа харж энэ юм хаана ээж яа. Энэ Японоос оруулж ирж байгаа шоколад байхгүй юу? Тэгээ ингээ энэ нь ямар үнэтэй байгаа? Энэ ингээд 18 мянган төгрөгийн үнэтэй. Аа, тэгвэл дэлгүүр буухаар нэг яваад авч болох юм биш үү? Тий, болно болно. Жоохон үнэтэй шүү. Юу нь үнэтэй байгаа юм? Тэгвэл яши гараад зүгээр 20 20 мянгаас олон шүү дээ, тий? Тийм шүү дээ, тий. Зэс мэс тушгаа. Энэ зэс чинь үнэтэй. Жоохон зэс цуглуулж байгаа л тэгээд өгч чинь. За. Хоёул яах юм, тэгээд хамт хоол идэх юм уу яах юм? Тэгээд ийш ороо жоохон мэдчихв. Тэгэх юм уу? За, тийш. За тэгээ. Энэ түүхий эд юм тушаа. Килограмм нь идэхгүй. Энэ чи яг үнэж килограмм хилэн дээр ажиллахгүй, энэ хил чинь сайн. Аа, энэ ах уу? Тийм. Би дөнгөж орж ирээ байж байсан. Ста би стацтай дахиад байна те. Баа бага шордог хийж байхад хоёр чонтой таарсан. Та нар. Яасан гэнэ? Нөө Төв аймаг явж байхад хоёр чонтой таарсан шүү. Хэзээ? Сая ажил хийж байгаа шорлогон дээр байж байгаа. Тэгээд хоёр чонтой тараа бороо ороод даргын хүүхэд уйлаад авгай нь бас тогоон чинь жирэмсэн, тэгээд бороо цутарч ирсэн. Цутарч ирсэн аймар. Тэгээд чонтой таараад. Хоёр чонтой таарсан. Одоо энэ тэгээд одоо мөнгө хожиж байгаа шүү дээ. Гоё гоё шүү дандаа. Их чи ер нь энэ түүхий эдийн энэ чи байнга орж ирж одоо түүхээ байнга орж ирж шүү дээ. А эднийх ер нь үнэ ханш нь хэр байдгийг? Эднийх юу арай өндөр. Өндөр үнээр авдаг юм уу те? Өндөр үн. Энэ хил нь иддэг байхгүй юу? Аа. Хилэн дээр ажиллах юм бол эдний хүн ирэхгүй шүү. Ингээд улсууд нь ирээл тэгэл явчихна. Энэ чи бас энэ гоё гоё хоол өгнө. Танд уу? Тий, эднэр жоохон орон гэргүй улсууд явна шүү дээ. Дандаа хүн болгон тэхгүй шүү дээ. Янз бүр шүү дээ. Орон гэргүй улсууд энэ бүсгүй гоё гоё хоол өгнө. Итвч өгнө. Энэ дээр юун 100 жилийн юм байгаа юм бэ? Энэ манай хорон дарга төгсөж 200 мянгатай бас. Ялгаж өгдөг байхгүй юу? Энэ чи ялгаж. Аа, тусад нь ялгаж уу? Зөө. Энэ улсууд ёстой сайн улс. <laughs> Одоо хичээж байгаа юм да. Зарим ч хүн бүр янз бүр. За, саяны тушаасан юм чинь хэдэн төгрөг болчихоо? 1000. За, ингэж толч. За. 1000, 2000, 3000, 4000 төгрөг болчих. 4000 төгрөг болчих. Тэгээ та чи 20 мянга гэж наа чи 4000. Ингээд баг баг явж шүү, юу гэж бөөн ингэж орж ирэхгүй шүү дээ. 3 4 5 6 явж чинь 20 болчих. Аа, саяны тортой юм чинь бол ямар ч 4 5 мянга авсан юм байна тий. 4000 төгрөг болсон байна. За. Тэгтэл бас энэ чинь олдохгүй шүү дээ. Хүн зүгээр суул өгөхгүй шүү дээ тий гэж. Хүн 100 төгрөгөө нэг өстө гонжин голиноос өгөхгүй. Тийм шүү дээ тий. 1000 2000 тий. 3000 4500. Өнөөдөр бол яндаатай байна гэж тий. Яндаатай. За байж. А? Та явсан газар астай явах юм тий. Та юу? За, хаана байдгийг? Би сайн энэ авиг мэдэхгүй шүү дээ. За, иддэггүй хоолоо идэ тий. Дандаа л гэртээ иддэг хоолоо иддэг гэж байна. Тий, одоо ёстой нэг иддэггүй хоолоо идчих гэж. Шөлтэй бол нурдуур байна гэж. Хаана байна? Энэ би сая танд гаргаад өгсөн, та эргүүлчих. За, энд байна. Хөөц авч. А? Хөөц авч. Наад чи ажил явдал баяр ёслолоор идэн шүү дээ. Тэр юу авах юм? Арай. За, мэдэхгүй. Та чи өөрөө иддэггүй хоолоо гэдэг харч. Наа чи халуун гоц трактортай. Өндөг хийгээд хордлого аваад өгөхгүй шүү. За, тэгвэл хууцгаа хууцгаа. За. Өндөг идэхгүй. Хууцаад чи өндөг байдаг юм. Хууцгаар яах юм? За. Унаган юуных юм уу те? 9 дугаар сургуулийн Галсан төгсөөл ТЭМС 2 жил сураад. За. Тэгээ Бүрдэд 9 жил ажиллаад тээвэртэн талбарын асар их сүлэгч хийгээд тэтгэвэр 240-өр тогтоогод одоо нэмсээр 680. Шунахын биш. Уг нь сая 500 болгоно гэсэн чинь лаа биз дээ. Яг гоо тэгээ улсаас өгч байгаа юм те. Өгч байгаа юм чинь олдсоны баг амттай гэл тэгээд зээл аваад тэгээд. Та ч та ганган юм аа. Нүд мүдээ будаад. Тэ. Залуудаа бол их жавхаатай хүн байсан байхаа та тий. Яа. Бүжиг таан зэрэгэд л. Тэр чинь зэрэгээ хоёр өдөр чинь тийш офицерууд ордон байсан мэт дээ. Тий. Тийш их бүжгэнд ордог байсан. Одоо бүжгэнд орохгүй үед. <laughs> Одоо тэгэхдээ Ахмадын бас бүжгийн клубүүд энэ тэнд байдаг юм шүү дээ. Манай Монгол орн дайн байхгүй юм да тий. Гадаад орн бол аймар дайнтай. Дайнтай л гэсэн. Эвтэйхэн аваарай гэж. Ойдолч юм байна да. Ойдолч юм байна да. Аа, ингээл эвтэйхэн хуурчж байгаа. Тэгээ ингээл хуурчж байгаа. Гоё нэртэй юм. Аа? Аймар гоё нэртэй юм. Үнэн нь гоё юм. Аймар гоё нэртэй. Та өвгөндөө аваа явчихгүй нэг таван тий. Тэгээд дахиад авах юм дээ. Аа, дахиад авчихна. За. Яасан хоол таалагдсан уу гэж? Оо, ёстой янзтай гоё баярлалаа. Гоё амттай хоолоор байсанд баярлалаа. Йоо, энэ гэхдээ дажгүй хоолтой газар юм тий. Ёстой гоё хоолтой. Ханаа метрээ би энэ чинь. Тий. Энэ хоёр бор байрны ард талд нь хоолнд орсон. Ёстой гоё. За одоо эгчийг гэрлүүн. Хамт алхангаад хүлж өгөөд тэгээд би машин руугаа алхнаа. Миний машин бүр 5 шарын тийш байгаа. 21-ээс жоохон урагшаа байгаа. Алхаж явсараа энд ирсэн. Чи сайн алхсан биз дээ. Гэхдээ өнөөдөр хорооллоос алхаа заяа. За. Төмөр зам ороод. Тэгээд 10 дугаар хороолол ороод. Мундаг алхсан биз чи. Тэгээ нэгдүгээр хорооллыг дуусгаад 5 шар дээр байж байгаа. Тэгээ нь ажиллаж байгаа. Тийш. Та метр хэд юм бэ гэж. Мэдэхгүй яа. Метр. Та нэг метр нэг 40 мөч байгаа юм болов уу? 30 мөчтэй байгаа байл. А 30 харин их л жижиг. Оо, одоо өснө гэж байхгүй шүү дээ. Би бүр ингээ камерт таныг багтаах гээд доошоо бүр хичнээн. Жилээс жижигэр жижиглсээр байгаа, тэгээд өсөн ч гэж байхгүй, таргалахгүй ингэсгээр байж болоо. Зөө. Ямар ч 100 хүрнэ. Нас уу? Тий, 100 хүрээ. Аа, шүү гоё зорилготой шүү. Та гоё зорилготой шүү. 100 хүрээ, тэгэл яхаа одоо жаман ёсоор аав ээж байхгүй, ах байхгүй. Могой өвсөн дотор л нугаж байгаа даа. Энэ жоохон балчир хүүхдүүдийг хатгачихгүй. За, баярлалаа хаа. За, өнөөдөр энэ ихтэй контент хийгээ явж байгаа. За, баярлалаа. Энэ нөгөө За. Баярлалаа. Би өстө од болох юм байна л За. Одоо түмэн цацагдаад өстө од болох юм байна л даа. Зүгээр яа зүгээр штэ. Тийм ямар. та намайг үзэж байгаагүй гэдэг. Манай ажилд нь амжилт хүсье. Цэрэн чимгээ эгч маань тэгээд энэ удаагийн дугаарын ялагч болж чадлаа. Тэгээд Цэрэн чимгээ эгчтэйгээ бид хоёр нэг хоол идлээ. Тэгээ манай Цэрэн чимгээ эгч бас азтай ёндоотой Iconic шоколадыг сонгоод, тэгээд шоколад сонгоснороо бас 100 мянган төгрөгийн эзэн болж чадлаа. Тэгээд өдөр тутамдаа бас нэг алхаж яваад те 20 мянган төгрөгийн даралтны юм болон бас өөрийнхөө эм тариандаа нэмэрлэдэг юм байлаа. Тэгээд энэ удаагийн дугаарт маань бас ингээд азтай ёндоотой таарад тэгээ одоо 100 мянган төгрөгийн эзэн болсон байгаа. Тийм, баярлалаа. За, тэгээд Цэрэн чимгээ эгчтэй одоо аз жаргал эрүүл эхийг хүсье. Түрүүн ярьсан одоо тий 100 наслна гэсэндээ хэлж одоо тий хэлсэндээ хүрээрээ. Үзэж байгаа хүмүүс тэгээд яахгүй юу, сонголтоо зөв хийгээрэй тэгэхээр. Эм би азтан боллоо, баярлалаа. Аа, тэгээ сонголтоо зөв хийвэл бас үр дүн нь гоё байгаас тий. Үр дүн нь гоё байна. Аа. За, баяртай гэрээ. За, баяртай. За, баяртай. За. За, би ингээд доош. За, ингээд Цэрэн чимгээ эгч маань яваад өглөө. Баяртай эгч. За.